Орон төрөмжөгчтэй ам нэрэл зочны ярьслах эхэлж байна. Энд доод бид нийслэлийн засаг даргын орлогч Номин Чимгийг уриад байна. Студид ирсэн танд баярлалаа. За, танд бас баярлалаа. Аа, тэгэхээр та одоо нийслэлийн засаг даргын орлогчоор ажиллаа аваад одоо 6 сар болчих уу яа? 6 сар энэ 4 сарын 18-нд болно. Удахгүй боллоо. Өө тийм үү. Тэгэхээр хагас жил гэдэг бол бас баггүй хугацаа. Тэгэхээр ажиллаа аваад ер нь одоо өөрийн чиг хариуцсан одоо ямар ажиллаас хамгийн түрүүнд одоо эхэлсэн? Бодит үр дүн гарах шинж байна уу? За би яг түрүү жилийн 10 сарын 18-нд нийслэлийн засаг даргын орлогчоор томилогдсон. Миний хариуцсан салбар гэх юм бол нийгмийн салбар, ногоон хөгжил, агаар орчны бохирдлоос хариуцсан орлогч гэж байдаг. Бид нар чинь одоо нийслэл маань хоёр хоо орлогчтой. Нэгдүгээр орлогч маань болохоор эдийн засаг дэд бүтэц хариуцсан гэдэг. За тэгээд мэдээж бид нар чинь галгааны улирал эхэлсэн үед орж ирсэн. Тэгээд жилийн төлөвлөгөө батлагдсан, төсөв батлагдсан ийм үед орж ирсэн. Тэгээд олон салбарын нөгөө асуудал эргэлдэг болохоор одоо тэгээд бүх салбар руу гүн рүү мэдээж ихний хэлжин шууд бүгдээр нь л орох боломж байгаагүй. Тэгээд яг нь бодтой нийгмийн салбар гэхэр чинь боловсрал, эрүүл мэнд, нийгмийн хамгаалал, хөдөлмөрийн эрхлэлт, халамж тий. За тэгээд спорт, урлаг, аялал жуулчлал гээл гарна. За. Тэгэхээр яамдар бол эн чинь боловсролын яам, эрүүл мэндийн яам, байгаль орчны яам. Энэ хамгаалалт яам гэх. Олон сайдын ажлыг одоо давхар хийгээд байгаа юм шиг юу. Яг нь нийслэлийн хувьд бол энэ нөгөө нэг ажлуудыг тэр уялдаа холбоотой бодлогын хэрэгжилтийг нь л бид нар ерөнхийдөө хариуцж байгаа гэсэн. Тэгэхээр олон яамдын олон л одоо бодлогын хэрэгжилтийг ингээд Дээр нь чинь миний санаж байгааг их нийслэл хот чинь 6-7 орлогчтой байсан шүү дээ. Тэгээ бүгд нэг ганц хоёрхан асуудал хариуцдаг гэсэн мэл. Та одоо сая дурдсан чинь баг 7-8 асуудал хариуцаад байна уу? Тэг яг өмнө нь бол 4 орлогчтой байсан үе байгаа, 6 орлогчтой байсан үе байгаа. Нийгмийн салбар бол тусдаа хариуцдаг. Агаар орчны бохирдлын асуудал тусдаа хариуцсан гэдэг юм байсан. Бид нар хэмнэлтийн хуулиар одоо нийслэл бол 2 орлогчтой байх юмаа гэсэн учраас ялцчихгүй нэг ийм бүтцтэй байгаа. Аха. Тэгэхээр одоо ингээд яг хуу дулааны үйлрээс эхэлж байгаа ч гэсэн яг ийм ингээд өвлийн хүйтэн үед бол ер нь энэ шахмал түвшний найрлаган дээр бас асуудал яригдаад байна. Зарим эрдэмтэд мэрэгчлэнүүд бол энэ шахмал түвшний найрлах чинь болохгүй байна. Одоо түүхийн үрсний хогоор ингээд хиймэн бодисоор ингээд тий барьцлуулаад байна. Тэгэхээр чанартай түүхийн үрсэж одоо төлөх юм бол баг одоо энэ нүүрсний хогийг одоо химийн бодисоор барьцлуулжсэнээс илүү баг одоо хор угаар ялгаруулна гэдэг зарим эрдэмтэд яриад ах юм а. Энд дээр та юу анхаарал хандуулж байна уу? За, ийм байгаа. Бидний хувьд чинь одоо 5-7 төрш гээд үлдэр байгаа тийм. Энэ үлдэр эрдэнэс 5 толгой, эрчим хүчний ям, төрийн өмчийн бодлого зохицуулалттай газрын харьяа ийм үлдэрийн газар байдаг. Гэтэл хэрэглэгч нар нь нийслэл иргэд байдаг. За. За, тээвэрлэлтийг нь болохоор одоо иргэдтэй энэ төршний тээвэрлэлтийг хийх асуудлыг бол мэдээж нийслэл энэ 5-7 төрчтэй хамтарч хийдэг. Тэгээ яг одоо бидний хувьд бол энэ хэрэглэгчд үйлчлэгтүү буюу за айл гэрүүдийн угаар мэдрэгч ажиллаж гэнэ үү? А 100 нь одоо битүмжтэй байна уу гэдэг шалгадаг нэг чинь нийслэл дээр оны сүүлээр шилжээд ирцэн. А яг үйлдвэрлэл маань бол нийслэл дээр хэрэггүй усих байдаг. Тэгээ бид нар нөгөө харилцан хяналтаа яаж хийх үү гэдэг асуудал бол бас бүтцийн үед бол айгүй сайн харах хэвээр. Тэгээ би одоо эрчим хүчний сайдаас энэ шахмал түвшний найрлага асуудлаар асуух гэсэн чинь одоо энэ чинь нийслэлээр шилжсэн надад хамаагүй гүйчээд яваад өгсөн шүү дээ. Тэгэхээр одоо сая он гараад танаа нийслэл хүлээж авч байгаа маа шахмал түвшний үйлдвэрлэлийн асуудал дээр. Үйлдвэрийг бол одоо хүлээж аваагүй. Тэгээ ямар асуудал вэ? Борлуулалтын хэрэгцээ том. Борлуулалтыг биш. За бидэрт юу ирсэн бэ гэхээр хэрэглэгч дүүлшгэд буюу түрүүний хэлсэн айл гэрлө ороод за угаар мэдрэгч чинь байна уу 100 чинь юм байна а 100 хаа ингэж ямар байна гэдэг ингэж шалгаад явах хөөл тийм нэг юм соён гэгэрүүлэх төрлийн ажлын юм нэг юм хэсэг байсан байхгүй зөв хэрэглэг нь хянаад байна гэсэн үг юм уу за тийм ээ одоо тэгэхээр ингэж их яригтэй бүтцтэй бид нар ингээл он жил одоо 20 30 жил баахан л агарын бохирдол ихслээ гэд ярьлаа харахаар эхэндээ 100-тайгаа нэлээ ноцтлоо, түлштэйгээ ноцтлоо, янтантайгаа ноцтлоо. Дулаалга гэж нэлээ олон жил ярьлаа. Одоо ерөөсөө агарын бохирдлыг бид нар бууруулъя гэвэл ерөөсөө дараагийн үе шат руу орох хэрэгтэй. Дараагийн үе шат бас ямар бизнес хийх гэдэг нэ гэж дээ. Ямар бизнес хийх вэ? Бохирдлыг бүтлэхгүй одоо орлдлого хийгээл тэр нь үр дүнгуу тэгэл мөнгө хайрын мөнгө зардалга гараад дуусчих юм. За яг хуу энэ олон орлдлогуудын дунд бүтэлтэй болсон ч юм байгаа. Бүтэлгүй болсон ч юм байгаа. Энийг бид нар хүлээн зөвшөөрөх ёстой. Бүтэлгүй болсон юмныхаа шалтгаан учир шалтгаан нэгч бид нар бас ингээд судалгаа гаргаж байгаа. Тэгээд ингээд үзэхээр одоо ерөөсө шин шатанд гарах гэдэг нь ерөөсөө л яндага болох ёстой. Бид нар одоо энэ 21-р зуунд гэр хорооллолд айл өрхүүд маань
ийм нүрс буюу шахмал төрш төлдөг байдлаар зогсоож яж энэ угаар энэ бохирдлын асуудлыг дөрвтэй одоо бууруулах асуудал руу хэр. Өмнөх жилүүдэд бид нар зуухаа шинчилээд төршөө сайжруулад одоо түүхийн нүрс бол амар өнөртдөг гэсэн шүү дээ. Би санди ингээд 17 8 онд чинь утааны эсрэг ээж аваудын чагсаалцгуулаан гэж болдог. Талба дээр ингээ харахаар ерөөсөө ингээ 100 метрт байгаа юм харагдахгүй. Тэгээд нөгөө явж байгаа л гадаа туцаа цочхол нөгөө чимдааны нээхээр яг ингээ түүхий нүрс нүмер ингээ хувцсан шингэсэн байдаг тий. Тэр байдалтай харьцуулахад бол ингээ ахиц дэвшил гарсан уу гэвэл гарсан. Гэтэ одоо дараагийн шатрууга бид нар орох хэрэгтэй болж ил гэж харж байгаа. Одоо тэгтээ ингээд түүхийн нүрсний үнэр нь багассан ч гэсэн тийм угаарын хин тэр барьцлтуулах шохооны л тийм нэг юу өмхий өндөр өнөртэй байгаа юм да. Тэрэн дээр одоо яаж? За энэ бол нөгөө нүүрсний найрлага, дээр нь барьцлтуулагч. Тэгээ за тэр өнөр одоо найрлах нь бол хөөр юм шиг байна. Бид нар одоо яг энэ нөгөө би мэдээллийн үднэс л гэж байна. Бид нар ингээд судлаад үзэхээр 5 толгой төрш мэн Energy Resource гэдэг компаниас энэ мэдлэг буюу угаас нүрс авдаг. За угаарсан нүрс маань өөрөө багнуурын буюу бидний одоо бусад нөгөө уурын зугатар хэргэлдэг түүхийн нүрстэй харьцуулахад юу юм шиг байна. Хөхөр өндөртэй. Найрлага нь өөр юм шиг байна. Хөхрийн хэмжээ нь их багтах шиг байна. За тэгээд одоо яалтчгүй бид нар энэ одоо нүрсийг аваад юм шахмал туш гэж чинь. Яг энийг ингээд цааш нь одоо нийслэлд бид нар шилжүүлж өгье гэж байгаа. Тэгээд бид нар шилжүүлж авахаа тохлох юм бол энэ дээр бид нар бас сайжулт нь ямар байх вэ? Яаж чинь сайн чанарын нүрс бид авч одоо энэ шахмал түшээ хийе гэдэг шаардлагыг та тавих хэрэгтэй юм шүү. Бид нар одоо богино хугацаанд гэвэл яалтчгүй нэг хэсэгтэй л одоо зарим хэсэг нь маань нүрс одоо энэ түлш түлхээсүр арахгүй өөр одоо бид бэлэн шийдэл одоо дараа зун намар 9 сарын 15 эхлэхэд яах вэ гэдэг дээр болол шууд бүгдийг халчих боломжгүй халах эхлэлийг бол бид нар хийж байгаа. Энэ бол түрүүний хэлсэн бид нар нөгөө яндангаа буулгая ерөөсөө гэр хорооллыг орон сууч орон суучлуулъя. За яндангаа буулгах дээр мэдээж гэр хорооллыг орон сууч ажил бол дунд хугацаанд явна. 2-3 жилдээ энэ төлөвлөгөөтэй бид нар цэлбдэтүү баян хөшүүд идэв дээр явж гин. Тэр одоо гэр хорооллын 200 мянган янданг бүгдийн нэг дор одоо нэг амьсгаагаар байхгүй болно гэдэг бол боломжгүй л дээ. Тэгэхээр тодорхой үе шат тодорхой хугацаа шаардлагатай. А тэр болтол наанын нагарын бохирлыг одоо багасгахын тулд наазах нь энэ шахмал түвшнийхаа чанарын асуудал дээр анхаарах хэрэгтэй байна. Сайхан бас харамсалтай явдал боллоо шүү дээ. Одоо 10 хүн нэг дор ингээд угаартаж нас орсон асуудал гэсэн. Тэр яг уу яндангийн асуудал дээр одоо доголдол байсан учраас одоо нас орсон шалтгаан болсон гэж байгаа боловч ер нь ингээд сүүлийн үеийн шахмал түвшнээс болоод ч юм уу ямар нэгэн байдлаар угаартаж нас орж байгаа хүмүүсийн тоо нэмэгдэж байгаа асуудал байна. Энэ дэр ер нь яаж анхаарах хэвстэй байна. За яг тоог нь харах юм бол нэмэгдэж байгаа гэж харагдахгүй байгаа. Энийг бас бид нар бас зөв ойлгох хэрэгтэй юм шиг байна. Яг хөө ингээд шахмал түлш ингээд угаар идэрч бас маш эмзэг асуудал. Бид бүхний л одоо ингээд иргэд маань ингээд нас ордог тий эсвэл угаартал байдаг гэдэг. Энэ бол угаасаа нийгмийн айгүй эмзэг асуудал. Тэгээд энэ эмзэг асуудлыг хүн болгоо ярахаараа нөгөө айдаг. Оо одоо нам одоо ийм асуудал яхаар чинь хэцүүгээд ер нь их зүхтдэг. Гэтэ одоо нэгэнт бид нар ийм нөхцөл байдал ирээд хэдий хүртэл зүхтэх юм бэ л гэдэг асуудал хэвгүй. Нүүр тулаад ийшээ одоо арахаас өөр арахгүй. За энэ мэдээж бид нар одоо хэрвээ засгийн газраас болон улсын хурлаас за энэ 5 толгой төршийн асуудлыг нийслэл өөрөө одоо авч явах хэрэгтэй. Энэ дээр өөрсдөө шийдвэрээ гараа. Тэгээд энэ одоо асуудлын цэгцлээ гэдэг шийдвэр гарах юм бол бид нар бол энэ дээр мэдээж яг энэ чанарын асуудал дээр нэлээд анхаарах гэж бодож байгаа. Энэ одоо шахмал түлш болон энэ асуудлыг бүрэн цогцоор нь нийслэл рүү шилжүүлэхгүйгээр зөвхөн нэг хэрэглэн дээр нь хяналт тавь гэдэг асуудал бол хангалтгүй гэж тайлж байгаа юм ба шүү дээ, тийм үү? Ер нь ийм юм байлээ. Бид нар хэрэглэгч нь хийн гэхээр энэ түлшний бүгд нь бол нийслэл. За нийслэл тэр үед одоо бодвол 18 19 одоо энэ үйлдвэрийг барьж авах хугацаанд нийслэлийн хувьд энийг бас эн чинь нийслэлийн асуудал гэдэг чинь юу гэсэн хүн амын тал хувийн асуудал гэхгүй эдийн засгийнх нь 65-70% асуудал. Тэгэхээр нийслэл зөвхөн нийслэлийн асуудал учраас нийлэл ганцаараа шийд гэж хэлэхэд бол хэцүү асуудал байсан. За энэ дээр л засгийн газар илүү манлайлал гаргаад энэ асуудлыг одоо шийдээд юм хийсэн баг. Явцын тулд мэдээж бид нар ингээд асуудлуудаа яаж уялдаа холбоог нь ханху гэдэг дээр анхаарах хэрэгтэй байсан. Тэр уялдаа холбоо бас төдийлөн явж чадаагүй болов уу гэж би хувь хүний нүднээс харж байгаа. Яагаад тэгэхээр нийслэл өөрөө ингээд хэрэглэгч А гэхдээ энэ одоо компани чинь өөрөө улсын төсөв санхүүждэг. Улсын төсөв буюу Эрдэнэс 5 толгойгоос санхүүждэг. Тэгэхээр энд нөгөө нэг уялдаа холбоо үр ашигтай байх явдал бол бас алдагдсан байх. Өөрөөр хэлбэл үйлдвэрлэл дээр нь нийслэл хяналт авах боломжгүй. Өөр одоо засгийн газрын асуудал учраас тийм. Энэ бол Эрдэнэс 5 толгой, Эрчим хүчний яам, төрийн өмчийн
одоо зохицуулах хорооны асуудал хэвгүй. Бид бол зүгээр хэрэглэгч болохоор нийслэл болвол за гараад ирцнийг л яаж нөгөө иргэдтэй дааруулчихгүй хүн шиг түгээлт хийх хэрэгтэй байх байл гэдэг. Яаж нөгөө дүн өвлийн хүтэнд энийг нь бид нар одоо тасалдахгүй хүн шиг одоо түгээхүүл гэдэг дээр анхаарч ирсэн байгаа. Аа одоо бол мэдээж чанарын асуудал яригдж байна. Энийг бол нийслэлийн иргэдийн хувьд бол маш тавьдаг учраас энийг одоо энэ яамных мэдчин бид нар мэдхгүй гэж одоо ярих цаг хугацаа байхгүй лж. Тэгэхээр бидний хувьд бол хэрвээ эндээс төр засгийн шийдвэр гаргах юм бол энэ дээр бас дөрвтөө өөрчлөлт гаргая гэж орж байгаа. Ядаж тийм үйлдвэрлэл төр нь бол технологийн алдаа гарцсан байна гэж яриад байгаа байхгүй юу? Мэргэжилтнүүдийн зүгээс. Тэгэхээр энэ технологийн алдааг нь нэг төрөнд засуулахгүй юм бол ирэх одоо намар дахиад л ийм асуудал үүснэ тийм. За тэр технологийн алдааг бол мэдээж манай мэргэжилтнүүд ярих байх л та. Миний хувьд бол бас яг мэргэжлийн инженер биш. Бид нар яаж энэ үйлдвэрийг хэрвээ нийслэлт ирэх юм бол хамгийн зардал багтаагаар байх уу? Цаашаага иргэдийнхээ аюулгүй байдлыг хангахын тулд тийм. А яаж энэ дээр нь анхаарах уу гэдгийг энэ үед нь бид нар мэргэжлийн байгууллагуудаа санал төгнөлтийг аваад технологийн хувьд яах ёстой юм? Нүхтэй байх ёстой юм уу? Эсвэл бид нар заавал шахмал түш хийх ёстой юм уу? Эсвэл угаасан дүрс нь ямар байна гэдэг бүх юм одоо гарах байх. Энэ дээр бол нэлээд бас далаацтай ажлын хэсэг гараад энэ ажил явах байх гэж харж байгаа. Зүгээр тэр хүртлэх бол бидний хувьд нийслэлийн хувьд хийж чадах юм байна. Ямар ч байсан за энэ бол ингээд нэг дунд хугацаанд хэдэн жил байх нь. Орон сууцчлах хөтөлбөртэйгөө бид нар уяжгаад энэ үйлдвэрийг бол хүчин чадлыг нь бол хаагаа явах хэвээр. Эхнээсээ нөгөө баруун үйлдвэр буюу одоо сонгино хайрханд дүрхт байсан үйлдвэр маань энэ жилээс ингээд хаагдж байгаа. Дараагийн жил бид нар ТЭЦ 2-ын одоо юу ташаанд байгаа нөгөө ёо төвийн үйлдвэр гэж ярьдаг. Энэ үйлдвэрийг бол үйшиттэйгээр хаах асуудал гэн. Тэгээд зүүн үйлдвэрээ бол хүчин чадлыг нь ингээд орон сууцчлах хөтөлбөртэйгөө бид нар уялдуулж нэгэ баг багаар хаагаад явуулах ёстой л гэж харж байгаа. Яг зөв. Одоо ингээд хотынхон төвд шахуу одоо ингээд энэ шахмал түвшний үйлдэл барьчихаар тэр ойр орчинд нь байгаа айл өрхөө тэр чигтэл нэг хөө тортог дундл амьдраад байна шүү. Тэгэхээр энэ асуудлыг бол ямарсан нийслэлээс анхаарат эхний ээлжинд хаагаад эхэлсэн юм бэ гэж ойлголоо. Тэгэхээр хотос гаргаж яана л гэсэн үг тийм үү? Тий, хотын одоо захтай бай энэ өөрөө үнс тортог их гаргадаг. Тэндэр нь ч гэсэн бид нар манай агаар орчны бохирдлын тэмцэх газар бол хяналт явуулаад тий зохиох хэмжээг нь одоо хайлтлуутаа бохирдлыг нь багасгаа гэдэг энэ ажлууд бол явж байгаа. Таныг ажлын ахуйд одоо нэгэндээ төсөн батлагдсан байсан гэж байна шүү дээ. Агарын бохирдлыг бууруулах гэдэг тодорхой төсөв зориултаар тусчил байгаа бах тий. Тэгэхээр тэнд дэр яг хідэн төрөв туссан юм. Тэр нь яг таны тэр одоо төлөвлөлөд хийж байгаа ажилт чинь хүрэлцэж ийн үгүй юу? Дахиад одоо энэ асуудлыг төсөвтөнд тодтолхийг шаарлахтай үгүй юу гэдээ таас одоо хотын удирдлагатай ярилцж байгаа бах тий. Яг нь төсөв орсон байсан. Гэтэ төсвийг бид нар 11 сард орж ирснийхаа дараа тодтол хийсэн. Аа за. Аа тодтол хийгээд за дахиад 24 оны төсөө бид нар бас батлуулсан байгаа. Тэгээ яг анга анх ажил аваад ороод ирсэн чинь манай нөгөө төлж тээвэрлдэг компаниуд маань бараг ажил хайлт зогсно гэд үнний үн одоо ихссэн байна. Цалингаа нэмүүлнэ гэдэг үү? Тий одоо нөгөө тээвэрлэлтийн тариф гэж байдий. Энэ тариф чинь бид нар хүрэхгүй байх, алдагдалт орсон байна гэсэн асуудал тавиад бараг тий. За бидний хувьд бол нөгөө талдаа иргэд маань одоо даахгүй үлжих ёстой. Нөгөө талдаа энэ хүмүүсийн яг үнэхээр эдийн засгийн тооцоолны юу вэ гэд эндэл бид нар хэлсэн. Тэгэхээр энэ бол нөгөө нэг жилдээ нэг 30-аад тэрбум төгрөг тавигддаг. Тэгээд тарифийн асуудал нь явагдаад ерөнхийдөө бол манай агаар орчны бохирдлыг тэмцэх газар дээр энэ асуудал явагдаг ийм л төсөв байсан. За орон сууцчлах төсөл дээр бол бид нар бас одоо засгийн газрын баталгаатаагаар бонд босгох, ногоон бонд босгож энэ сэлбэтэд төвийн бүтээн байгуулалтыг хийх ажлыг бас би ахлаад явж байгаа. Тэгээд энэ санхүүжилтийг нийслэлийн төсвөөр бүгдийг шийднэ гэхээр нийслэлийн төсөв маань энэ олон бүтээн байгуулалтад бас хэрэгцээ. Бидний хувьд метро байгуулах асуудал байна. За жил тутмын нөгөө цэцэрлэг сургуулийн хүртээмжийн асуудал байна. Сүүлийн 2 жилд за энэ жил ялангуяа бас энэ нийслэлийн цэцэрлэг сургуулийн хүртээмж барилгын асуудал төр нийтдээ 150 тэрбум төгрөгийн бид нар төсөв тавьж байна. За өвнөөс гадна ингээд төгжрлийг бууруулахтай холбоотой нийтийн тээврийн ингээд олон олон асуудал байгаа учраас ирэмлээд за энэ хувь а энэ нийгмийн одоо шин чанартай буюу агаар өгчний хөрсний бохирдлттэй нөхөн жорлон эдрийг байхгүй болоход орон сууцчлах гэдэг бол энэ бол нөгөө хүний амьдралын чанарыг дээшлүүлж байгаа асуудал. Энэ утгаараа нөгөө олон улсад SDG bond буюу одоо доктортой хөгжлийн бонд гэж ярддаг тийм ийм байдлаар энийг босгоод бид нар санхүүжилтийг урт хугацаанд бас авах боломж байна гэдэг. Эндээс бас улсын хурлаас тодорхой шийдвэр гараад одоо бид нар энэ дээр ажиллаж байгаа. Яг хэзээс бондоо гаргах гэж байна? Одоо миний сонсож байгаагийнх тэрбум долларын бонд гаргах боломж байгаа гэдээ ярьчихсэн шүү дээ. Тэгэхээр энийг одоо ямар хүүтэй
хугацаатай бонд байх вэ гэдгээс бас хамаарна тий. Тий. За тэр бүм долларын бонд бол би тэгж бодохгүй. Энэ бол сангийн яамныхантай бид нар мэдээс олж байгаа. Тэр бол арай их түн баг. За бидний хувьд хамгийн эхлээд мэдээж сэлбэтүүгийн орон сууцлуулахын төслийнхөө тэцүү хэлгэж байгаа. За. За тэцүү маань удахгүй гарч ирнэ. Тэцүү дээрээ бид нар бол эдийн засгийн тооцоол гарч ирнэ. За. Хэдэн жилд энэ барилгачлалыг хийх юм бэ? 2-3 жил. Яаж нэг эргэн төлөлтөө бид нар тооцоолох юм бэ гэдэг бүх тооцоол гараад ирнэ. Эндээсээ үндслэж эндээ хэрэгцээтэй бид нар бондо гаргана. Аа, юуны өмнө бол олон улсын банкуд JP Morgan, HSBC гэдэг энэ банкудтай хамтарч ажиллаад олон улсын зах зээлийн нөхцөл байдлаа судалж байна. Үүнийхээ дагуу энэ бондоо ногоон бонд болох боломж байна уу гэдгийг бас судалгааны шат маань явж байгаа. Тхиим бол ногоон бонд маань одоо энгийн бас бонд гаргаснаас арай баг байх боломжтой. Баг хүүтэй байх боломжтой. Урт хугацаатай байх боломжтой тийм. Урт хугацаатай байх боломжтой. Баг байх боломжтой. Хэрвээ бонд амжилттай босгочих юм бол хамгийн түрүүнд одоо энэ гэр хорооллыг орон сууцчлуулах тийм үү тийм агаарын бохирдлын асуудал энэ тэр ногоон байгууламж байх гэхэд энэ асуудлууд руугаа л одоо ерөнхийдөө зарцуулах юм байна гэж ойлгодог. Энэ гадаад бондын хувьд бол ерөөсөө зориултыг нь улсын хурлаас тогтоогоод өгсөн. За энэ бонд бол зөвхөн сэлбэт төвдөр түшгэлсэн орон сууцчлуулах төсөл дээр л хэрэглэгдэн шүү. Энтэй холбоотой дэд бүтц барилгачлалт. Тэгээ бид нар чинь энэ нөгөө орон сууцлах зөвхөн орон сууц байрна гэж харахгүй байгаа. Жижигхэн миний хэмжээний хот төлөлт эндээ хийж байгаа. Эндээ худалдаа үйлчлэгээ нь бай, ажлын байр нэмэгдүүлдэг нь бай, амралт зугаалгын одоо тий тэр сэлбэтэд төвийн бас сэлбэ голын бас их гой хэсэг байдаг. Энэ нь бай. Дээр нь чадвал ийшээгээ бид нар их сургууль төрийн байгууллагуудаасаа нүүлгий. Ингээдж бид нар нөгөө нэг тэндээ байх хүмүүсээ холсон юм байдлаар байхгүй бол зүгээр орон сууц ингээ бариад өнгөрөх юм бол тэнд бол нийгмийн болон одоо бусад эдийн засгийн ажлын байрны ч гэдэм үү эрг нөлөөлөл гарахгүй. Тэгэхээр энэ эрг нөлөөлөл гарах үднээс бид нар цогц төлөвлөлт хийж байгаа. Тэгэхээр одоо энэ дэд төвүүдийг байгуулснаар тодорхой хэмжээгээр энэ гэр хорооллыг орон сууцчлуулах суур дэд бүтцийг бий болгож яана л гэж ойлгодог байна шүү дээ. Суур дэд бүтц бэлэн болсон хоёр газар байгаа. Мэдээ бид нар 16 газар төлөвлөлөөд тэрнийх нь одоо 100% бэлэн болсон нь 7 будал хавцааны сэлбэтэд төв, Баяншуу дэд төв байгаа. Тэгэхээр одоо дэд төв нь одоо дэд бүтцэн бий болсон юм чинь энэ дээрээ тулгуурлаад орон сууцаа одоо бариад тэнд байгаа хүмүүсээ орон сууцанд амьдруулъя. Тэггүй бол одоо яг үнийг хэлэхэд ингээд утааны асуудал ярахаар хотын төвийнхэн маань утаа байлаа ингээд гэдээ яадаг. Нөхцөл байдлыг харахаар өөртөө бол бид нар ч өөртөө татаастай амьдраад байгаа хэрэг. Яваа явандаа энэ бол бас энэ дулаан цахилгааны үнийн либералчлалтай маш их холбоотой. Тэрийг хийж чадахгүйгээс бид нар дэд бүтцээ тэлж чадахгүй явж ирсэн. Тэгэхээр одоо бид яалтчгүй гэр хорооллууга энийг хамтуулахаас өөр аргагүй. Нийслэж гэсэн энд төсвийн хөрөнгө оруулалтаар энд одоо хөрөнгө оруулалт гэж тэнд амьдарч байгаа хүмүүсийг 21-р зууны стандартад амьд таарах ийм нөхцөлтөнд амьдруулах ёстой байхгүй. Хэрэг гэсэн л асах 40 градусын хүүтэнд гарч бийцээч гэдэг юм уу те. Ийм одоо ядраад гэртээ ороод ирсэн нь дахиад халуун усны газар явхад хэцүү байх юм бол ийм газар амьдрий гэж бас бодохгүй л байгаа. Тэгэхээр энэ дээр бид нар бол дунд хугацааны шийдэл маань юм байна. Түүнээс гадна бид нар дулаан хангамж, эрчим хүчний хангамжаа яаж сайжруулах вэ? Эрчим хүчний хангамжийн хувьд бол бас сэргээх эрчим хүч буюу нөгөө төвийн эрчим хүчнээс хараат бусаар ингэж байх боломжууд юу байна гэдгийг одоо пайлот төсөл хийгээд явж байгаа. За тэгэхээр агаарын бохирдлоос гаднаас та өөрөө энэ хөрсний бохирдлыг ч гэсэн хариуцдаг байх гэж бодод энэ тийм үү? Энэ ногоон одоо байгууламжийнхаа хүрээнд. Тэгэхээр одоо Улаанбаатар хотын одоо хөрсний бохирдл бол байж болох дээд хэмжээнээс бараг 5 дахин их бохирдлттэй байна гэж саяхан би нэг судалгаа сонссон шүү. Тэгээд одоо зарим энэ одоо бүр энэ гэр хорооллын хөрснөөс байтугай бараг тэр энэ ярмгийн одоо энэ тансаг зэрэглийн хорооллын одоо юунаас ч гэсэн уснаас ч гэсэн одоо энэ одоо баасанд байдаг нэг илэрч ийн гэдэг асуудал яригдлаа. Бүр 5 хотхноос тэгж тийм нэг илэрлээ гэж байна. Тэгэхээр ч одоо энэ нэрүүл аюулгүй орчинд амьдрах эрх одоо зөрчигдөд байна. Тэгэхээр хөрсний бохирдлыг яаж бууруулах вэ? Энэ тэр бом мод хөдөлгөөнтэй яаж зохицуулах юм? Тэгээ одоо энэ дулаарч ийн шар усны үеэр болонгууд одоо энэ чинь тэгэл тэрчхэр гэр хорооллын жоохон хотын төв рүү урсаад ороод ирэх вэ гэдэг асуудал байна. Энийг яаж зохицуулах чинь ариутгал халдваргүй хөдөлгөөд бас дахиад зардал гарах байх та Одоо бид чинь ингээл агаарын бохирдол, орчны бохирдол, хөрсний бохирдол яриад байхаар бид нар ер нь ингээд нөгөө шинж тэмдэгтэй л айгүйх тэмцээд тассан байхгүй юу? Төрөө хилдэг утаа их гарч байгаа юм чинь за түлшээ багсгаад үзье. За дулаалгаа хийх юм бол арай багсан ч гэдэг юм уу те. За эсвэл одоо яндангаа ингэж амч яндангийн нэг ингээд хий, 100-ын нэг ингээд хий гэж шинж тэмдэг. За орчны хөрсний бохирдол дээр ч гэсэн одоо ингээд урсаад ирэх юм бол ариутгал хийнэ гэдэг бол дахиад асуудлынхаа шинж тэмдэгтэй бид нар л тэмцээд тань гэсэн. Тэгэд шинж тэмдгийг тэнцээд байх юм бол бид нар дөрвтэй бас өөрчлөлтийг яг үнэхээр сэргийлэх арга хэмжээ л авах хэрэгтэй гэдэг. Их усүртэнд бид нар тэмцэх хэрэгтэй гэж байгаа. Тэгэхээр их усүртэй агарын бохирдол төр бол түлшээ одоо багасгах, нөгөө яннага болгоё.
За орчны бохирдол, хөрсний бохирдол дээр бол хөрсний бохирдлын ерөөсөө гол нөгөө их үсэр байна. Тэгээ гэр хороолт байгаа модон жорлон байна. Стандартын бус жорлон байна. За дээр нь оршуулгын газрууд байна. Ер нь бид нар хөрсний бохирдлын нөгөө нэг том судалгаа хийсэн. Манай нийслэлийн агаар орчны бохирдлын газраас. Тэгээ хөрсний бохирдол чинь нянгийн бохирдол, хүнд металлын бохирдол гэх хоёр янз гэдэг байхгүй юу? Тэгээ та яг сая нөгөө 5 дахин ихмэх гэдэг. Бидний яг тооцоо судалгаа хяналтын цэгүүдээр ингээд наривчилж хийсэн юмнаас яг нянгийн бохирдлын хувьд нэг 75 орчим хувь нь ямар нэгэн хэмжээний бохирдолтой байна. Тэр нь нөгөө хөлтсгүй хэмжээхээс илүү дундаж тэг их за маш их гэдэг юм байна. За маш их байгаа газрууд нь яалтчгүй хараад үзэхээр гэр хорооллын орчин байна. Хог хаягдлын цэгүүд байна. Манай нийслэл Улаанбаатар хот чинь гурван том хогийн хаягдлын цэг тийм шүү дээ. Тий, Нарангийн Ингэр, Цагаан Даваа, Морингийн Даваа гэдэг дээр Улаанбаатар хотын жилд 1500 тонн хог хаягдл гардаг нь тээвэрлэгч очиж. Тэн дээр бол нэлээд том хаягдл байна. За дээр нь нөгөө цэвэрлэх байгууламжийн ойролцоо болон нөгөө арширны үйлдвэрүүд манай туул голын хавцаа бол харьгагийн гэж хэлдэг тэр юу хаанулд үрэхт байдаг. Энэ бол нэлээд бас бохирдол нянгийн болон хүнд металлын бохирдол байна гэдэг чинь. Гэхдээ энэ арширны үйлдвэрүүд чинь бүр 10 жилийн өмнө л одоо хотоос нүүлгэн гаргана гэж ярьсан. Одоо хүртэл гараг байна. Одоо хүртэл гараг байна. А бид нар гаргахаар одоо эхний алхмуудаа хийгээд энд байгаа 34 аж ахуй нэгжүүдтэй санамжчгээ зурсан. Болохгүй галбадаж гарах боломж байдгүй юу? За энэ бас одоо нөгөө үйлдвэрлэл хэрхэлж байгаа хаан дахиж нөгөө үйлдвэрлүүд нь байх уу гэдэг юм ихэд одоо байж байгаа учраас гаргээд одоо яваад хөөлгчих бол бас энэ нөгөө бидний хувийн өмч үйлдвэрлэл эдийн засаг гэдэг энэ нэгэнд бол бас болохгүй тий. Тэгэхээр бидний хувьд энэ нөгөө Дэлхийн банктай хамт имэйл тажилт төрийн парк гэдэг паркийг байгуулж байгаа. Тэзүү маань болцсон. За ийшээгээ энэ 34 аж ахуй нэгж арширны үйлдвэрүүдийг нүүлгийа гэдэг энэ асуудлуудаа бол хоорондоо тохиролцоод ингээд энийг явж байгаа. Хөрс ус бохирдуусны төлбөрийг одоо бараг яаж нэмэгдүүлж авах хэрэгтэй шүү дээ эдгээр аж ахуй нэгжүүдээс тийм үү? За тийм тэр ариутгалын нөгөө нэг ажлуудыг бол мэдээж бас хийн. Жил болгон л бас ариутгалын ингээд төсвүүд ингээд сууч явдیں۔ Гэтэ тэр бол энийг зөвхөн ариутгалыг ингээд хийх юм бол бид нар болоод дааж давшгүй л болж байгаа. Тийм. А одоо бид нар хөрсний бохирдлыг бас нөгөө урчин сэргийлэх хүднээс юусоо жором гараад бүсчилж байгаа. За энэ бүсдэр бол юусоо та модон жорлонтой юм уу нөхөн жорлонтой байж болохгүй. Ягаад гэвэл энэ гол усны сав газар одоо тийм энэ бүсчилт нарийн координацуудыг гаргаж байгаа. За энэ бүсдэр бол та ядаж модон биш нөгөө зориулт стандарт юм уу эко жорлонтой байгаа ч гэдэг энэ бүсчлүүдийг бид нар гараад одоо тэрний ха дагуу аж ахуй нэгж болон айлуудтай ер нь бол шаардлагатай тавина. Яг бас ингээд боломжтой айлуудад магадгүй тэр эко жорлонг одоо заавал авч тавь гэдэг одоо юм шаардлага тавих хэцүү шээ. Тэгэхээр тодорхой хэмжээгээр юу гэдэг нийслэлээс хөнгөлтэй байдлаар тухайн одоо тэр зардлынхын тал хувийн ч гэдэг юм даагч гэдэг юм нэг иймэрхүү зохицуулт байж болох уу? Тий, татаастай зээл байж болно. Ер нь бол эко жорлон гэдэг маань өөрөө л илүү байгаль орчинтой ээлтэй байх үднээс энийг бол бодлохоор бас нөгөө татаастай зээл бүтээгдэхүүн гарах хэвээр. Яг үнийг хэлэхэд бидрийн бас жил болго явуулж гэсэн ногоон зээлийн хүртээмж бол бас нэг их сайн биш. Орчны бохирдлыг бууруулах үндэсний хороноос жил болгоо нэг 3-5 тэрбум төгрөгийн зээлийн санхүүжилт арилжааны банкар явдаг. Тэрэнд нь тэгээд одоо скутер мөгөр халаалт малаалтын халаагур малаагур янз бүрийн л мортын дулаалгаас эхлүүлээд тэр нь бол нэг хүртээмжтэй биш. Тэгээд тэрийгэ бол мэдээж сайжруулах хэрэгтэй. Энэ бол нөгөө зөвхөн дан ганц нийслэл хийн гэсэн төрөн хэлсэн шүү дээ. Бидний хувьд бол нийслэл бол улсын тал нь байгаа учраас засгийн газар ч гэсэн энэ дээр анхаарч бид нар нэгдсэн уялдаатай яамтайгаас ажиллах хэрэгтэй шүү дээ. 200 мянган одоо гэр хороолын 220 мянган айл одоо бүгдээрээ нөхөн жорлонтой байгаа шүү дээ. Ер нь тэгэхээр тэдний чинь одоо ингэж жорлон ядаж эко жорлонгоор ханган ихэр чи 3-5 тэрм төрөхдөг. Хаанаач хөрөхгүй шүү дээ. Тэгэхээр одоо нэг жорлон ямар үнэтэй вэ? Тэгэхээр одоо нэг сайн жорлон бол 3.5 сая төгрөг нөгөө шүү дээ. Жорлон маань өөрөө янз бүрийн үнэтэй. Яг бид нар олж ил болох нөгөө нэг ариутгалын нянгаар ариутгахын ажиллагаа эдрийг бол хийдэг. Гэтэ түрүү хэлсэн те. Ерөөсө бид нар үр дагавартай л тэнцээд тэрнийхээ араас л ингээд яваад ингээд 20-30 жил явлаа. Энэ маань иргэдийн маань бухимдлыг төрүүлж байна. Тэгэхээр бид нар хөрсний бохирдлоосо энэ хүн жорлонгоос хизээр яаж салах юм орон суучлалт. Ерөөсөл бусад одоо юу гэдэг нь хогийн цэгүүд дээр бол бид нар одоо хогштай хүүлдрээ барь. Хогийн ангилан ялгалтын нөгөө нэг механизм илүү сайжруулах гэдэг бодлогыг бол гаргаа явж байна. За тэр одоо дээрээс нь хог дахин босруулах үйлдвэрийг барих асуудал ч гэсэн анхаарал татчихсан тий. Тий. Энэ дээр бол бид нар бас одоо яг нийслэл өөрөө энэ дээрээ анхаарад хог бид нар чинь хогоо ер нь бол хөвчлэн 88% гээд ингээд ландфил буюу бул харгаар хийгээд байдаг. Энэ бол хамгийн хоцрогдсон арга. Хөрс усыг бас
бохирдуулдаг арга. Энээсээ зайлсхийгээд шатаах боломжтойг нь шатаах үйлдвэртэй бай. Ангилж ялгалдаг юм ин ангилж ялгарлаад одоо тэр пластик байт юм уу, цаас байт юм уу, тэрийг нь бол илүү сайжруулъя. Энд дээр бол бид төр нийслэл бүгдийг нь хийхээс илүү төр хувийн түншлэлэр хувийн компаниуд хэрвээ хогноос ашиг олж болохоор бол тэр механизмын сайн хийл гэдэг бодлого юм аа гаргаж ирэх хэрэгтэй. Тэгэхгүй одоо нөгөө нийслэл бүгдийг нь хийнэ гэдэг авдаг яг үнэндээ хэлэхэд төр бол бүгдийг хийх боломжгүй юм чинь. Яг энэ хогны одоо шатаах үйлдвэр болон хог тээвэрлэлтийн асуудал дээр илүү хувийн хвшил төр одоо түшгэлсэн. За энэ дээр нь татаас хэрэгтэй бол татаасыг өгдөг ийм л бодлого байх хэрэгтэй гэж харж байгаа. Одоо ингээд шар усны үер эхнээсээ зарим газруудад болоод эхэлж байна л да. Тэгэхээр бас нэг юм шүүмжлэл яваадсэн шүү дээ. Одоо ингээд сэлбийн голын үсийг ингээд зөөх гэж баг хэдэн тэрбум төгрөг зарцуулсан байна. Ингээд одоо татвар төлөгчдийн мөнгийг өрн таран хийлээ гэдэг ийм шүүмжлэл гарсан. Тэгээд энэ одоо үнэхээр тэрбум төгрөг үсцээ Гэхдээ ингээд ийм болчиход байна. Бид нар чинь нөгөө юм хийхээр дандаа нэг талаас нь шүмжлүүлдэг. Тэгээ хизээч тийм их зардал гардаг юм уу? Яг үнийг хэлэхэд одоо ингэж байгаа байхгүй юу? Би яг халааны үеэр буюу нэг сар үл 2 сард яг нөгөө сэлбийн гол ингээд нилэн дээшлэлээ гэдэг юмар бас очиж ингээд хараад танилцаад энэ дэр бас мэдээл өгчөөсөн. Тэгээ яг үнийг хэлэхэд нөгөө шугам сүлжээ буюу гүрл үгээ нилэн ойртцсан байсан. За манай мэрэгжлийн байгууллагын тэр үед юу хэлжээс гэхээр мэдээж халааг бол их оролдох юм бол болохгүй шууд задраад харин ч шууд ингээд үер усны онд маш хурцсан хурцсан гэдэг гарч ирсэн. Гэтэе бид нар бол нөгөө манай инженерийн байгууллагынхан байна. Геодез усны барилга байгууллагын өдр болгон мониторинг хийж хагаад за бид нар бас нөгөө засаг даргаын зөвлөлтөөр цаг уурынх нь мэдээ авсан. За энэ 3 4 сар 5 сар ямархуу градустай хурд тунцтай байх нь юу? Ер нь яагаад энэ халиа өсөөд байна нөгөө харахаар ер нь манай нөгөө уур амьсгалын өрчлөлт чинь манай усад маш хүчтэй нөлөөлж байгаа юм. Нэг бол маш олон жилийн дунджаас хүүтэн, нэг бол маш дулаахан болдог. Тэгээд температурын энэ зөрөөч нь болохоор яг энэ шар усны үер үер буух. За тэгээд энэ халиа үсгэх дээр маш их нөлөөлж байна гэв. Тэгээд бидний хувьд урсан сэргийлэх ажил хийхээс өөр яах юм. Бид нар 4 сар болоод дулаарангууд тэр их ус тэр чигээрээ явчихыг бол хүлээх боломжгүй. Юу хамгийн боломжтой гэхээр мөсөө одооноос зөөж энэ усных нь урсцыг сайжруулахын тулд авъя гэд. Тэгээ аваад туулгал руу хазвс. Энийхээ одоо үр нөлөөгөр гэх юм уу да одоо дулаарчлаа. Нилийн бас усны төвшин болол юм дундаж их хүчтэй болж эхэлж байна. Өдөр болгон бид нар мониторинг хийж байгаа. Тэгээд зардал тийм их өндөр гарах шаардлагатай байсан уу? Гэхдээ энийг чи одоо тэгээд бид нар байгаа тоног төхөөрөмжөө хэрэгжилж байна. Дээр нь хувийн хвшлийн байгууллагуудтай энэ ачаан дээр нь гэрээлж одоо хийж байна. Түргэн хурдан хийхин тулд ингэж хийн шүү дээ. Тэгээд тэр бүх зардал нь бол мэдээж тодорхой бүх юмтайгаа ягаал зардал тооцоо гараад л хийгдэж байгаа. Тэгээд тэр мөсийг тийм их зардалар зөөсөн гэд энэ одоо юу гэдэг юм шар усны үерээс хэдэн хувь хамгаалах боломжтой гэж харж байна. Гэхдээ одоо зөөгөөгүй байсан бол бид нэр хэдэн куб би одоо яг нарийн тоогоо хараагүй л юм л да. Хэдэн куб метр мөс зөөсөн тэр хэмжээгээр ус урсаж ингэж орж ирэх юм бол одоогийн төвшин яаж тээшээ болох вэ гэдэг тооцоо шүү дээ. Энд дэр бол нэг тийм сансрын юм биш бүгдийг нь тооцоолог гаргаад ирэх боломжтой. Тэгээ одоо бид нар ингэж эс аутлет дунд гол хавцаа ийм болчлоо гэж байгаа. Тэгээ энэ дээр дахиад нэмэгдээ тэр куб метр ус орж ирсэн бол юу нь яах вэ гэдгийг бид нар харах юм бол мэдээж маш их эрсдэлтэй л болсон байх. Тэгээд одоо ингэ ингээд хотын төвд хэрвээ усан татах юм бол тэгэл одоо усын яаралтай сорвуулах ажил бас гарах байх та тий зардал гарах байх та тий. Тэгнь бид нар дахиад би одоо нөгөө яг бид нар бас энэ ажлыг аваад бид нар чинь нөгөө хэрэгжилт дээр нь ажиллаж байгаа хүмүүс. Тэгээ 11 сард бид нар нөгөө тодтгол хийхдээ хотнитэй ажих уу болон энэ үер устай холбоотой машин механизмыг дорвитой шинжилье гэд 28 тэрбум төгрөг тавиад за энэ нөгөө онцгой байдал болон геодезийнхэн байна. Усны помп одоо юу гэдэг нь экскаватор энэ бульдозер эдрийг авъя хотнитэй ажихуд ингээд угаа цэвэрлдэг засаа ангидаг юм авъя гэд. Яаралтай тэрийгэ шийдээд тендерээр зарладаг байхгүй юу? За. За тендер зарлахаар манай тендер ч одоо ингээд тэгэл. Тэгэл заргалт нь тийм. Тэгээд шууд авчи бид нар одоо шууд хамгийн сайн үйлдвэрлэгчээс авчи гэхээр манай тендерийн үйлээр зөвшөөрдгөө. Тэгээд бид нар үер ус гамшиг болох гэж байна одоо авчмаар байна гэхдээ дараа нь оо та нар чинь тэгээд шүүмжлүүлэл нөгөө л хилдэг те юм хийхээр шүүмжлүүлнэ гэдэг шиг. Оо та нар тэгээд шууд авсан одоо юу гэдэг нь те авилах албан тушаал гэл ингээд шалгатна гэж хэлдэг байхгүй. Тэгэхээр за ном журмынхан дагуу явуул ихээр 30 хоног болно. Зарл нь нээн шалгуултанд нь тэнцсэн тэнцээгүй байна. Гомд нь гомцныхаа дараа дахиад заргалтын санги ямар шүүхтэн гэх юм. Ингээ явсараагаал ирдэг. Тэгээ бид нар энэ нөхцөлдөө тааруулаад энэ маань эртэл
хувийн хөвшилтэйгээ хамтарч энэ асуудлуудаа шийдвэрлэж явахгүй бол машин механизмын асуудал маань ялтчихгүй. Нэг өсөндө төрөөс байдлаар зөвцөж дээ гэсэн. Тийм. Төрөөс үйл явцын асуудал дээр ч гэсэн бас хувийн хөвшилтүүдтэйгээ хамтарч энэ төрөөсэр маш их одоо асуудлуудаа шийдсэн шүү дээ. Тэгээ нийслэл бол өөрөө одоо машин механизмыг сайжруулчихгээд явдаг энэ худалдаа авалт нь одоо түрүү жилээс эхэлсэн процесс маань одоо л үнийг хэлэхэд дуусгач байна. 6 сар. Тэгэж удаж удаж арай гэж авсан тэр тоног төхөөрөмжөнд харахаа бүр үнэхээр инээдтэй юм байдаг. Жишээлбэл одоо танаа нийслэл авсан байсан баха. За тэр ногоо авсан автобусны хэргийг болиё. Зөвөр нэг тэр юу цас шүрддэг нэг жижиг гэн тэр нэг могжисэн машиныг одоо тэр хэдэг хэр хэмжээний цас цэвэрлэхэр вэ энэ ч гэдэг хэцүү юм байли. Бараг шорооч шүрдэж чадхааргүй юм харагдсан. За энийг бол би яг хуу одоо ажил авснаасаа хойш ингэж бид нар бол засаг даргаын бас бодлогын хүрээнд ингээд яг сайн чанарын дэлхийн хэмжээний одоо хамгийн топ одоо газрууд дасан шууд худалдаа авалтын юм л дундын намжуулагч байхгүй шүү дээ тий. Үн төлбөрийн судалж байгаа. За. Тэг яг эдрээсээ авъя гэхээр манай тендер үйлээр боломжгүй юм байли. За. Үнэхээр боломжгүй. Оюуны өмчтэй гэдэг одоо Microsoft ч юм уу тэндрээ софтвер авах хэрэгтэй болно. Тэрнээс экскаватор хийдэг одоо топ 30 компани байхад бол та нар заавал одоо эдрээс ингэж авахгүй заавал тендерээр явуу. За тендерээ зарлахаар ингэдэг. Манай тендерэр чинь хамгийн эмтхний нэг гэдэг үстэй. Үгүй ээ. Хамгийн эмтхнээс гадна ийм юм байна. Хамгийн эмтхнээс гадна тэд нар бол нөгөө нэг дундын зуршлагч байхгүй бол эмтхнээр ороод ирэх боломжтой байхгүй юу? Дундын зуршлагчлууд л орж ирэхээр үнэн өсчөөд өгдөө. Тэгээ яагаад дундын зуршлагчнаар ороод ирдэг вэ гэхээр тендерийн хуулаараа та Монгол улсад ижил төстэй бараа үйлчилгээ нийлүүлж исэн туршлагаа хэл. Та татруугийн одоо нөгөө юу гэж өргөө гэдгээ манад үг. Гэт ингээ баахан бичигээр юм тендер үйлээр байдаг. Тэгэхээр тийч нөгөө том компаниуд чи яха юу вэ? Монголын нэг хэдхэн одоо юу гэдгийг 10 бульдозер 10 помп нийлүүлэх гэсэн чинь тэдний хувьд бол том компанийн хувьд энэ чинь маш жижиг юм баггүй. Яшиг ашиг тэр дундын компани орж ирээд тэрийгэ хийвэз бид нар бол нийлүүлгээд ингээд ирэхээр л болохоо олчдаг. Бид нар одоо тэгээд яг үнийг хэлэх сангийн яамныхантай амьдрал дээр ийм асуудал чи ийм байх шүү гэдгийг хэлээд энэ хуулиа бас жоохон амьдрал нийцүүлэх хэрэгтэй шүү гэдгийг яг тийш л яг хөө ингээд хотын тулгымцсан асуудал маш их байна. Танаас ингээд асуух гэхээр таны яг хариуцсан ажил биш учраас бас одоо ингээд хариуцсан нээс нь асуу гэдэг ийм хариулт сонсох гэж бодвол би таны одоо мэдэх асуудлын хүрээнд л асуугаад байна л та. Тэгэхээр одоо энэ ногоон байгууламжийн асуудал ч гэсэн тань таматай гэж байна. Тэгэхээр одоо ингээд жил болгон ингээд нэг одоо тодорхой хэмжээгээр зүлэг мод тарьдаг. Гэтэл нөгөө нэг хотын төвөр бас нөгөө нэг дулааны шугам солих гэж бас нөгөө нэг тарьсан зүлгийг чинь байхгүй мод шиг ингээд ухаал аваад буцаагаад ингээд ячиж ш, сүтгчж ш тэ. Тэгээд энийг одоо яаж одоо нийслэл хариуцдаг юм уу яаж хийнтэй. Одоо ингээд байгаа бидний хувьд ингээд харахаар орж ирээд харахаар ингээд нийслэлийн төв бүтц бол нэлээд анхаацсан. Маш олон юм чиглэлтэй. Тэгээ ингээд миний одоо жишээ нь ингээд хөрсний бохирдол гэж ахаар хөрсний бохирдлыг манай агентлагууд болон нийслэлээс хэн хариуцж байгаа гэхээр 3 газар гарч ирж байгаа байхгүй. Манай захирчийн ажлал бол түрүүний хэлсэн тийм Улаанбаатар хотын захирчийн ажлын албан дээр хөрсийг бас хариуцж байгаа юм байна. Хог хаягдлыг үгээр. Нийслэлийн байгууллагын газар байна. За. За дээр нь манай агаар орчны бохирдлыг тэмцэх газар. За тэгээ хөрсний бохирдлыг яг ингээд дорвитой тэмцээ гэдэг юм гэхээр нөгөөдөл маань өө минийч асуудал биш минийч асуудал биш ингээд дундаа хаягдчихдаг. За тэн дээрээ ингээд хөрстэй холбоотой төсөл хөтөлбөр ороод ирэхээр өө эн чинь манай хариулах асуудал биш бид нар аваад хэрэгжүүлчихье. Тэр нөгөө нэг чигүүргийн давхцал болон ингээд алдаа онооноуд байгаа учраас ажил ерөөсөө уялдаатай явж чадахгүйсэн. Тэрийг одоо нэг нүгэл ярих асуу явах үү те. За үүнийгээ бид нар тэгвэл хамгийн үр ашигтай яаж энэ зохион байгуулалтыг хийж болох вэ гэдэг. Тэгээ нэг сарын нэгнээс ерөнхийдөө энэ аж ахуйн буюу хот нийтийн аж ахуйг бол дүүрг өдрө бүгд эрэнгийн өгсөн. Дүүрг дүүрг маань одоо яг энэ хот нийтийн аж ахуй цэвэрлэгээ болон одоо тэр муур нохооны асуудал байна. За дээр нь таны сая хэлсэн ногоон байгууламжийн асуудал. Энэ бүхнийгээ зохицуулж яваа. Уйлдааг нь хангаж яваа. Юм хийхт ажил хийгдэж байгаа бол энэ бүхнийгээ бүгдийг нь уйлдуулаа гэдэг юм хийж байгаа. За ер нь болоо гэрлээ хотоос ерөнхийд нь та сая хэлсэн шүү дээ. Яг дүүргүүдэд нь хуваагаад өгцөн гэж байна шүү дээ. Тэгвэл та жишээлбэл ерөнхийд нь ингээд дүүргийн засаг даргатайгаа тулж ажиллаад хямд тавьдаг байх л гэж хараад байна. Тий. Ногоон байгууламжийн хувьд бол ногоон байгууламжийн мастер төлөвлөгөө гэдээ гарсан байна. Бид одоо ногоон байгууламж яаж яаж сайжруулах вэ гэдэг. А манай захирагчийн ажлын албанаас энэ дээр бол мэдээж бодлогын хүрээнд хяналтаа тавина. За гэрэлтүүлэгч яаж чинь хогч яаж чинь бодлогын үрэнд хогоо одоо ингээ англи ялх үлтрээ ингээ энэ одоо им хуваартаа оруулъя те тэрвэрлт ич гэдэг юм уу а ногоон байгууламжууд энэ нинт ингэж төлөвлөлт хийя гэдэг юм бол мэдээ захирчин ажлын албан нь ерөхийн зургаар нь бацаад явна хяналтаа тавина а гол хэрэгжүүлэх асуудлууд байна ерөөсөө дүр өдрүүл шилжсэн гэсэн үг. Одоогээд нийслэлийн нийтийн эзэмшлийн талбайнууд ер нь яг нийтийн эзэмшлийн байж чадахгүй
аль нэг одоо хувийн компани одоо мэдлэлд очиод тэр нь тэгэл ингээд хотын төлөвлөлтөөс шал эсэргээр нь ингээд нэг хэлтэрхийн өндөрч гэдэг юм уу ямар ч ногоон байгууламжгүй ийм байшин барилгаа ингээд шавал цементэн ширэнг босгоод дуусч яана л да. Тэгэхээр хот ер нь бодлогоороо энэ ногоон байгууламж нь зам талбай нийцэн эзэмшлийн зам талбайг өөртөө эзэмшилт авч үлдэх гэдэг бодлого төр хойрго явсаар үдэг хурцлээ. Тэгэд ингээд одоо баг өөр эзэмшлийн талбай хөшөх болоод дуусчих юм шүү. Вэ яг нийтийн эзэмшлийн талбай бол байгаа. Бидний зам харгу, явган хүний зам одоо байна. Бид нар одоо стандартыг хангуулах ажил эхэлж байна. Яг энэ нийтийн эзэмшлийн талбай руу хашаага хайсаа гөрөгжүүлэт барьцсан энэ зөрчил гарсан стандартын дагуу бус юмнуудыг бүгдийг нь одоо ингээд шаардлагуудыг тавиад газар чөлөөлтийг хийгээд явна. Одоо нийтийн эзэмшлийн талбай бол нийслэл иргэдийн эзнэрээ бай. Ийшээгээ дур мэдэн ордог асуудлыг бол цэгцлэе гэж үзэж байгаа. Тэрний нэг одоо жишээ бол ерөөсөө төв цэнгэлт хүрээлэнгийн асуудал. Бид нар анх орж ирээд бид нар чинь нийгмийн асуудал хариуцсан болохоор төв цэнгэлт хүрээлэн бид нар наадмаа хийдэг, соёл урлагийн ажил хийдэг. За төв цэнгэлт хүрээлэн маань ямар байна гэж харсан чинь ерөөсөө санхүү өмч бүртгэлийн хувьд бол маш их асуудалтай байсан. Тэгэхээр цэнгэлт хүрээлэн чи тодорхой хэмжээгээр тодорхой хувь нь нийслэлийн одоо эзэмшил байх ёстой биш үү? Гэтэл нийслэл одоо тэр өөрийнхөө эзэмшлийн татвар хурамчиж авч чадахгүй явж ирсэн хурамтлагдсан гэдэг асуудал маргаан дараа тариадсан тийм. Ер нь бол одоо 49% нийслэлийн эрдэнэ төлөөлөгч тийм хурал 51% нь хувь хүний эзэмшил байгаа. За уг нь чи эсэргээр байх ёстой юм шүү эн чинь одоо. Одоо бол анх 1993 онд өмч хувьчлал явагдхаас өмнө чинь 100% байсан. 93 онд 70-30 харьцаатай 30% нь ягаан тасалбараар хувь хүмүүст очисон. 70% нийслэлт байсан. За дахиад 2000 онд энэ дахиад 19% хувьчлаад 51-49 болсон. За 51-49 болж явж байгаа 2004 онд нэг туцын шийдвэрээр өөрчлөгдсөн юм байт. Нэг жижигхэн тооцоо хийгээд тэр тооцоон дээрээ за нийслэлт 49 болъё. Хувь хүмүүс буюу хувь одоо хөрөнгө оруулагч эзэмшигч нь 51 болъё гэд. Энэ бол өөрөө угаасаа нота асуудал, мапата асуудал. Энийг яг нарийн тооцоол хийгээд үцхээр энэ бол бас ерөөсө байж болохгүй л асуудал байсан. Гэхдээ энэ маань явсаар шүүхтэр очиж 2008 онд окей гэдэг ингээд шийдэгдсэн асуудал. Тэгэхээр бид нар одоо 2008 оноос хойш тэгвэл яаж явж ирч вэ гэдгийг л хууль дүрм журмынхан тав харж байгаа. 49% одоо асуудлаа шийдүүлж чадахгүй, татварч авч чадахгүй байгаа асуудал одоо үсчээд байгаа юм биш үү? Татвар гэхээсээ илүү ноогдлашгүй асуудал гэхгүй юу? Өө зөө. Тий. Яг тэгэл нийслэлээс одоо зөвхөн сүүлийн жилүүдэд л ихэд энэ стадионынхаа суудл муудлыг нь засаад гадах тогтолтын хийгээл хөрөнгө оруулалт бол 5.2 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийсэн байна. Өөдөө наадмаа хийдэг сурын талбай эдрэгэл хүртэл бид нар одоо ингээ те нийсийн хөрөнгө оруулалтаар засч өгсөн. За. Гэтэл энэ юуроосо тооцоо бүртгэл сайн бүртгэдэггүй. Бүрэн бүртгэдэггүй. Ашигаас нь хуваалцах чадахгүй яваад ирсэн. Тэгээ бид нар ийм хөрөнгө оруулсан бол нөгөө талч гисэн тийм хөрөнгө оруулсан байх хэвээр байх гэж харахаар тийм бол биш. За энэ хүн болохоор компанийнхаа хөрөнгө одоо орсон борлуулалтын орлогоор л яг хав засвар үйлчлэгийг нь хийгээд явуулсан. Яг нийс шиг хуваасаа 51% дүүцэх хөрөнгө оруулалтыг хийгээгүй. Ааха. Хоёрдугаарт нөгөө энэ чинь компани байгаад ашиг орлоготой байх юм бол энэ чинь 51-49 хувираа хуваалж ахс тааш шүү дээ. Тийм юм ерөөсөө байхгүй. Хэдэн жилийн ногдол ашиг аваагүй юм гэсэн үү? За сүүлийн 20 жилийн байдлаар ер нь 4 удаал ногдол ашиг хуваарлсан байна. Өө за. Тэр нь ингээд 2018 онд, 19 онд за 2022 оны буюу 23 онд авсан байгаа. За өмнө нь нэг 2 сая төгрөг, 6 сая төгрөг, 5 сая төгрөг гэжгээд 30 сая төгрөг л ерөнхийдөө 20 жилийн дотор ногдлааш. Гэхдээ тэгэд нэг арга хэмжээс баг юу 30 сая байтугай хэдэн зуун саяын л орлого болохоор хэмжээний томоохон тоглолтууд маш өндөр тоглолтууд зунжинга баг өдрө болгон цохон байгуулагддаг гэдэг. Тэрнээс баг баг миний зүгээр анзаарснаар тэрүүн дөрвний орлого нэг жилд л олчхоор харагдаад байгаа хэвгүй юу? Тэгвэр энэ асуудлыг нөгөө нэг энэ хүмүүстэй яагаад юм бэ? Санхүүгийн болон одоо компани сэтгэлний юм байна гэж тавиад ирсэн чинь энэ жил ногдлааш 245 сая төгрөгийг нийслэлт өгөх боломжтой байна гэж гарч иж байгаа хэвгүй юу? Зөө. Тэгээ урд нь 2 сая 6 сар төлөлдөг байсан. Одоо яагаад 245 байна гэдэг ингээд санхүүгийн тайлан баримтыг аваад үзэхээр өнгөрсөн жил бол 1.7 тэрбум төгрөгийн орлоготой ажилласан. Харин тийм л ах. Тэр ашиг нь 600 сая төгрөг байна. Өө за. За эндээсээ ингээд ногдол ашиг. Тэгээ яагаад энэ жил ингэж болж байгаа хот өмнөх жилүүдэд тэгдгүй байсан гэдэг айгүй том асуулт гарч ирж байгаа. Гэхдээ орлогын жил 30 сая төгрөгийн ногд ашиг авсан авч ирсэн нийслэл хот өнгөрсөн жил анхудаагаар 240 сая төгрөгийн ногд ашиг авахар болж байгаа юм биш үү тий. Тэгэхээр энэ ч одоо та нар авах ёстой юм аа нэхэж авахгүй байсан учраас нөгөө төлчин өгөхгүй байгаадсан юм шүү. Авах ёстой юм аа нэхэж авахгүй гэдгээ мэдэхгүй ч байсан байж магадгүй.
Энэ бол эхний үедээ нөгөө шүүхийн маргаантай гээд гол асуудал бас юм байгаа. Хэдийгээр бид нар 49% хувьцаа эзэмшигч байсан ч гэсэн улсын бүртгэл дээр энэ чинь 100% тэр хувь хүний эзэмшлийн кампань гэж бүртгэгдсэн. Үе. Тэр эзэмшлийн гэрчлэгэн дээр нийслэлийн засаг даргын тамгын газар гэж байхгүй гэсэн. Тэгээ бид нар ч очоо орж ирээд сая 23 оны 11 сардлын нэг засуулж байгаа. Тэрнээс өмнө компани гэрчлэгэн дээр нэг хувьцаа эзэмшигчтэй. Өөх өөх гэж бүртгүүлсэн. Анхнаас л нэр нэлээл ноотой тэр үеийн засаг дарганд хэн бийж таарсан болж байна. Тэр үеийн энэ ч нөгөө нэг засаг дарга гэхээс илүү шүүхийн маргаа явж ирсэн. Би тань хэлсэн шүү дээ тий. Түр нөгөө 41 59 51 болоод тэгээд эрдэнэ төлөөчтэй хурал бол энэ бас байж болохгүй маа. Нийслэл өөрөө давмгай байх хэрэгтэй гэдэг. Энэ дээр шүүхийн процесс эхлүүлсэн байдаг байхгүй юу? Тэгээд энэ шүүхийн процесс явж ах зурл анх юу туцын хурлаа хийдэггүй энэ шүүхийн маргаантайг хуралддаггүй энэ үед л тэр улсын бүртгэлийг хийлгэсэн байна. Оо заа. Тэгээд нэрийг л мэдхгүй ингээд явсаар хаад. Тэгсэн мөртлөө туцт нь болохоор ингээд нийслэлийн төлөөлөгчнөр нийслэлийн өмчийн харилцааны газраас туцт нь суугаад байдаг. Тэгсэн мөртлөө бүртгэл нь тийм байдаг. Одоо би тэгээ яг энийг одоо юу гэдэг юм олон жил 20 жил ийм явж ирсэн. Одоо хин хин үе үед л олон хүн байсан байгаа. Бүгдээр нь гэхээсээ илүү анзаарахгүй байсан уу? Эсвэл анзаарахыг хүсээгүй юу? Ямар тааш бид нар энийг одоо цэгцлэе. Үнэхээр энэ хүмүүс бол нөгөө сэтгэл гаргаад төвцэн гэлтгэ харилц хамгаалж ин хувийн өмч гэж харсан бол эдгээр цэнгэлдэг хүрээлэнгээ сайхан болгоцсон л ах хэвээр тийм юм шүү дээ. Тэгэхгүй ерөөсөө газрын зарж идэв чи одоо дуусчаал. Аа. Шууд жоохон байгаа газрыг ингээд зөксөл мөксөл болох гээд явж байгааг нь таслан зөксөй. Одоо энийгээ бол нийслэлтэд авъя л гэдэг ийм шаардлагыг бол тавьж байгаа. Тэгэхээр сая та хэллээ шүү дээ. Ойр орчмынхны газрыг ингээд зараад бараг дуусчин гэж байна. Тэгэхээр одоо хэр хэмжээний одоо газрыг ингээд зарцсан байна. Одоо хэр хэмжээний мөнгөөр зарсан гэдэг нь та бүхэнд баримт тодлогоо олдсон уу? Анх төв цэнгэлтэхэд 38.6 га газар өгсөн юм. За. Ашиглах хэрэгтэй. 1999 онд. За. Одоо тэндээс нь 12.6 га л үлдсэн төв цэнгэлтэхэд. Өөх, 20 га газар нь байхгүй болсон. 20 га. Талаас илүү. Талаас илүү. 3 дахин багассан. За, тэн дээр угаасаа л одоо бүгдээрээ л харж байгаа байшин хороолууд бол баригдсан. Энэ чинь 20 гаруй жилийн л асуудал шүү дээ, тий? Тий шүү дээ. Тэгэхээр ойр орчимд орон сууцны хороол баригдсан байгаа. Энэ ч бас тэр одоо цэнгэлтгийн газраас тасалж зараал одоо хороолтой болсон юм шүү дээ, тий? Бай анх өсөө одоо газар нь 29 хуваагдсан байгаа байхгүй юу ерөнхийдөө. Өө зөө. Тэр одоо тойроод барьсан барилга байгууламж дунд чинь сургууль цэцэрлэгийн асуудал бол шийдэгдэггүй шүү дээ. Ерөөсөөл нөгөө нэг орон сууцуд барьсан тентэн зориулж авсан байгаа. Одоо тэгээ нэгэнтээ зарагдсан газрыг буцааж авах асуудал бол хутлал болж таартлаа тий. Угүй буцааж авахар чи одоо барилга орон сууц юу гэдэг тийм байх уу яах уу асуудал байна. Өмчлөл нь гарцсан одоо юунууд байгаа шүү дээ. Хүний амьдарч байгаа орон сууцуд байгаа. Тэр чинь хой хүн өөрөө мөнгө төлөөд оцсон хүний хувийн өмч болсон байгаа байхгүй юу? Нэг бодлын тэд нар чинь мдэгөө шудраг өмчлөгч. Тэгэхээр энийг бол шууд одоо газрын нуурааж аваад нураанд гэсэн асуудал бол ерөөсөө байх. Яг уу энэ хэмжээндээ дүүцүүлээд нийслэл хот одоо 49%-ийн эзэмшлийг тодорхой хэмжээгээр 50% болгох юм уу эсвэл 60% болгох юм уу тэгж л нэмэгдүүлээд одоо юу вэ хохирлоо барагдуулъя гэж байна. Хохирлоо барагдуулъя гэж байгаа. Тэгэхээр тэрэн дээр бол бидний одоогийн тооцоололоор бол бүх одоо тэр 51%-ийн хувь эзэмшлийн хувьцааг бол дүүцүүлэн тооцох боломжтой юм байна. Нийслэл 100% бараг энийг эзэмших боломжтой юм байна гэсэн ихний шатны тооцоолол гарсан. Үүнийгээ бол бас нөгөө талдаа хилээд шаардлага тавьчихсан. Тэгэхээр одоо ингээд нийслэлийн энэ одоо төвчрэл бол ерөөсөө л энэ сургууль цэцэрлэгийн хүртээмж та баг байгаагаас болж байна гэдэг асуудал шүү дээ. Тэгэхээр шинээр баригдсан одоо хороолууд бол ерөөс дундаа сургууль цэцэрлэгтэй байх хэрэгтэй гэдэг энэ стандарт хэрэгжиж чадахгүй байснаас болоод төвчрэл үүсэж байна. Тэгэхээр одоо энэ дунд нь одоо заавал сургууль цэцэрлэг нэмж байгуулах асуудлыг нийслэлийн зүгээс шаардлага тавьж явах боломжтой. За, энийг бол бид нар бас сая засаг дарга маань энэ ажлыг аваад маш хамгийн түрүүнд анхаарсан ажлуудын нэг байна. Бид нэр судалгаа хийгээд үзэхээр ерөөсөө нөгөө хамрын сургах тойргоосоо гаднаас ирж байгаа хүүхдүүдийн тоо сургуульд 25% байна. Тэрэн дандаа хойтлосоо хотын төв рүү чиглэлсэн чиглэлтэй. Энэ нь өөрөө нөгөө төвжирлийн нэг бас их хүсэр болж байгаа. За, нэгэнт босцсон одоо хороолуудын хувьд яах вэ гэдэг. Тэгэхээр нэгэнт босцсон ингээд нөгөө компаниудын хувьд бол ашгаа бодоод бүгдээр ингээд зарах боломжтой орон сууц болгочдөг. Уг нь бол сургууль цэцэрлэгийн тооцоол байдаг. Ямар нэгэн шат хот төлөвлөлттэй гэдэг юм уу энэ шатанда энийг хяналтаа тавьдаггүй ингээд улсын комиссар хүлээгээд авчдаг. Гэтэ энэс болж одоо тэнд оршин суугаа иргэд маань хохирох хэсгүү. Тэгэхээр энэний хүрээнд бид нар бас сая 11 байршилд шинээр сургууль цэцэрлэгийн газрыг тухайн газар эзэмшигчтэй нь зөвшөлдсөж
тэн дээрээ байрх боллоо. Дээр нь бол нэмэлтээр тэр нөгөө сургууль цэцэрлэгийн их засваруудыг бас ингээд хийя гэдэг сая 2024 оны төсвийн тодтолтой бол суулгач гэсэн. Тэр баг багаар шамаагүй энэ нөгөө нэг төлөвлөлтгүй баригдсан хороолууд дээр боломжийн байдлаар нь газартай газар одоо чөлөөлт юм лөө буюу газрын эзэмшигчтэй нийлцэлхийгээд сургууль цэцэрлэгүүдийн бүгдийг байгуулгалаа. Дээр нь одоо ингээд зарим сургууль цэцэрлэгүүд одоо ингээд гацаа зараад хүчин чадлаа өргөтөх боломжгүй болгоцсон байгаа шүү дээ. Тэгэхээр энэ асуудлыг яаж зохицуулж байна? За энэ бол айгүй эмзэг асуудал бас. Сургууль цэцэрлэгийн спортын залууд байна, гадны хашаанууд байна. Дээр нь эмнэлгүүдийн газраас бол ингээд автсан асуудлууд байна. За төрхийн асуудал энэ саяхан бид нараас 2 дугаар төрхтөр очиж ажилласан. Нөгөө төрхийн өөрийнх нь байсан амбулатори эдрийн газраас бас л ингээл нэг шатандаа хувь хүнд өгөөл тэр нь ингээл өөр өөр хүнд дамжаад явцсан. Одоо тэнд өндөр байшин баригдах чагааг нь цогсоогоод төрх гэдэг чинь өөрөө онцлогтой газар байхгүй тийм. Хүүхэд нэлээх хөх төрлөө агаар сэлгэл сайн байх хэвээр наран тусдаг байх хэвээр гэдэг үйлчлэгийн стандарт байгаа. Тэр стандартыг алдагдуулахгүйгээр яаж байж болох вэ гэдгийг одоо ингээл зөвшөөрч байгаа. Тэр хууль бусаар автсан байсан газар гэсэн үг шүү дээ. Тэрийг тэгэхээр цуцлсан гэсэн үг үү? Одоо цуцлах шатандаа бүх тооцоос материалууд нь явж байгаа. Ерөнхийдөө бид нар энэ барилгын ажлыг нь зогсоох, төдгөлзүүлэх бол шаардлага бол өргөцсөн байгаа. Тэгээд яг хуулийн дагуу үзээд газрыг нь бол цуцлах. За энэ дээр бас нөгөө этгээд маань одоо юу гэдэг нь дамжаад автсан байх юм бол шудраг эзэмшигч гэж үзэгдэхэр байх юм бол яах вэ гэдэг асуудал яригдана. Тэгэхээр энэ төмтө бид нар бас шууд одоо бүгдийг л ингээд хувийн хвшлүүдийн бүгдийг нь хохирох гэхээсээ илүүтэйгээр ямар боломжит гарц гаргалгаа хуулийн дагуу байл гэдгийг нь юу хаана гэсэн хард гэсэн үг. Ойрын үед Улаанбаатар хотын захиргаач одоо яармаг руу нүүн гэдэг аа юу. Одоо энэ хотын төвд ч одоо ингээд төрийн байгууллагууд нь бүгдээрээ ингээд бөөгнөрдсөн бол байдаг. Энээс болоод бас төгжрлийн нэг шалтгаан болоод байна шүү дээ. Тэгэхээр хотын захиргаа одоо нүүн гэдэг 10 жил худлаа ирсэн. Одоо тэг яг нүүж чадах уу? Нүүнэ. За яг хизээнээс. За бид нар ийм байгаа. Бид нар ч одоо яг нөгөө энэ Багтойрууд дотроо Улаанбаатар хотын газар нутгийн маш бага хэмжээ шүү дээ. Тий. Тэн дээр төрийн байгууллагын 85% нь ихтэй сургуулийн 90% нь гээд маш ийм бөгнөрлттэй байгаа. Бүр 85% юм уу? Тэгээ яг нөгөө бас л хэлэхээр дахиад нөгөө дид бүтцийн л асуудал байхгүй. Дид бүтц тулаан хангамжаа дагаад л барилга байгууламж сүндэрлээд байдаг. Энд дээрэл бид нар шаардлагатсан. За бид нар нэгэнт одоо энэ төвлөрлийг сааруулъя гэж байгаа бол төрийн захиргааны байгууллагууд бол хот өөрсдөө манлайлалаа авъя гэдэг. За бидний хувьд яармаг руу шилжих асуудлыг бол одоо төрөвч яаралчилж байна. Төрүн сартаа багтаана гэж бид нар тооцоолж байгаа. Яармагийн асуудал дээр яг нөгөө яармагийн байр маань өөрөө дотоод засал одоо барилгачлалын нөгөө хүлээ авах гэдээ бас процесстэй. Тэр мэнд дуусангууд ерөнхийдөө нийслэлмэн тийшээгээ нүүн. Миний санаж байгааг та улсын хурлын дарганы хуулийн зөвлөх байсан баха. Тий, тэрний өмнө улсын хурлын тамгийн газрын тэргүүн дээр. Тий. Улсын хурлын тамгийн газрын оо тэргүүн дээр дарга байсан. Тэгээд дараа нь улсын хурлын дарганы хуулийн зөвлөх байсан. Тэгээд дараа нь оо нийслэлийн засаг дарганы орлогч гэдэг энэ албан тушаалтай байна. Тэгэхээр ер нь эмгтэн хүн ингээд одоо улс төр ялангуяа энэ төрийн албанд одоо өндөр албан тушаал хасчих яхад ер нь нэлээд өрсөлдөөн ихтэй. Ирчүүдээс одоо тодорхой нэлээд хуваар илүү чадвартай байж ийм албан тушаалтаа үлдэх юм магадлал байдаг шүү дээ тий. Танд одоо ийм шал одоо юу нөхцөл тавигдсан л баг та. Яг хөөхтэй одоо бидний хувьд бас эмгтээчүүдийн тэгш оролцоог бас нэлээд одоо намын төвшөнд олон намын төвшөнд энийг ярьж байгаа. Тэр жишгээр л одоо би эмгтээ гэдэг утгаараа биш би энэ албан тушаалыг ямар байдлаар яаж одоо үр дүн гаргаж ажиллах уу гэдэг дээр л илүү төвлөрж байгаа. Энийгээ л одоо сайн хийх юм бол дараа дараагийн бас эмгтээчүүд ч гэсэн энэ ажлыг хийхэд бол илүү төхөмтэй амар байх болол гэж боддог шин. Хотын орлогчудаа та гэр бүлдээ цаг зарцуулж чадахгүй л болж хувирсан байх та. Одоо өмнөх одоо ажлуудаас чинь хамаагүй илүү ачаалттай байгаа бах тий. Тий, тий өмнө хэлэхэд бол маш их ачаалттай бидний хувьд чинь улирлын шалтгаан одоо онцлог байна. Өмнө нь бол цас ороо, талтрага булгаа бүх юмаа шалгаж явдаг гэсэн бол одоо үр өсний асуудал юу байна? Хороод удаар замын одоо асуудлууд юу байна гэж бүгдийг харж явж байгаа. Яг үнийг хэлэхэд хагас үдэнсээг л бас явдаг. Тэгэхээр гэр бүлдээ ялцчихгүй зарцуулах цаг маань бол багассан. Мөнхийн биш мэтэж энэ алтан тушаал байхгүй. Тэгэхээр тийм учраас одоо энэ үе байгаа үе дээрээ энэ дээрээ фокус чий. За дараа нь бол мэтэж гэр бүлдээ цаг гаргахгүй л явах тэр. Тэгэхээр эхнэр хүн гэртээ үзэгдэхгүй шахуу ингээд яваад хахаар нөхөр бол тийм таатай байдгүй шүү дээ. Тэгээд хүүхдүүдтэй ч гэсэн бас ингээд гомдол тавьдаг л байх та. Гайгүй. Яг хүүхдүүдийн хувьд ч манай хоёр хүүхд бас нэг тийм багалтай. 5 настай, нөгөөх нь 7 настай. Сургууль цэцэрлэгтэй дээ.
хаяач гэсэн бас ингээд хүүхдүүдтэйгээ чанартай цаг хамтдаа өнгөрүүлээгээд хичээдэг. А манай нөхрийн хувьд бол яг одоо бас хийж байгаа ажлыг мань бас их дэмждэг. А учраас за энэ хугацаанд бол тий аргаарэ бас ингээд сайн авч яваа. Чи ажилдаа бас анхаараа гэд маш том дэмжлэг болдог. Тэгээ энэ дэмжлэг байхгүй бол ер нь эмэгтэй хүний хувьд бас ачаалттай энэ ажлыг хийн гэдэг бол маш хэцүү. Гэр бүлийн бизнес гэж байгаа юу? Хотын орлогчийн цалин бол нэг өндөр гэж бодохгүй байх. Тэгэхээр мэдээж тодорхой хэмжээгээр бас одоо гэр бүлээ авч явах орлогын хөвсөр хэрэгтэй л байна. Тэгэхээр эсвэл нөхөр танд өндөр цалинтай, эсвэл одоо хувийн бизнестэй л байхгүй л хэцүү байна тийм. За, хувийн бизнес бол байхгүй. Би энэ төрд орж ажиллахаас өмнө бол яг хуульчхан, хуулийн практикийн ажиллаас тэгсэн олон улсын хуулийн фирмд бас нэлээдгүй хугацааг одоо Улаанбаатар болон Парисд бас ажиллаж исэн. Тэр фирм маань одоо нэг Улаанбаатарт үйл ажиллагаа хаасныхаа дараа өөрийнхөө бас хуулийн фирмийг байгуулж ажиллаж исэн. Тэгэхээр тэндээсээ л одоо хийж исэн ажил үүдэг. Одоо энэний дараа бол төрийн одоо албаа агч болсон учраас ямар нэгэн бизнес ахгүй яг ийшээгээ чиглэж байгаа. Тэгтээ яг манай нөхрийн хувьд бол одоо Оюутлогоо гэдэг компанид бас ажилладаг. Тэгээ бас олон жил ажиллаж байгаа. Ингээд яг л доороос нь эхлээл ингээд ажиллаж исэн хүний хувьд ингээл Төрийн хувьд бол яг ажил хөтөлбөрөөрөө орсон орлогоор л тэгээ л энэ. Гэхдээ бас юу юм бэ лээ. Өмнө нь бол ингээд цаг завтай үед яг эмхтэй өний үед те а гоё шопинг оп хийчихсэн гэж боддог байсан бол одоо завгүй олчгор чинь хагас бүтэн сэнгү завгүй олчгор чи ерөөсө мөнгө өргөч чинь өгөөсөг цаг байхгүй болчтой. Тэгээл өдөр нь өстой нөгөө явж явахтаа нэг хоол идчихэл тэгээл явж байгаа учраас бас нэг тийм амар мөнгө өргөтгөр чи одоо амьдралын хэв маяг бол биш байгаа. Одоо Улаанбаатар хотыг бат захиргаагийн өөрчлөлт асуудал бас яригдад эхэллээ шүү дээ, тий. Засгийн газрын улсын хурлын төвшин зүгээр судалгаа хийгдчих шиг байна. Зүгээр миний сонссных одоо энэ хороод гэдгийг байхгүй болгоод нийслэл хотыг нэг 44-тэй болгоно гэсэн 42 дүүрэгтэй болох нь гэдэг асуудал яригдаж байна. Энэ яг одоо ингээд бодиттой хэрэгжиж чадхаар байна уу? Эсвэл зүгээр ингээд зүгээр тансан судалгаа юм уу? За, энийг бол нэлийн бас улс суртаа судалж байгаа, судалгаа харж байгаа. Тэгээ одоо ингээ харахаар нөгөө 6 төвийн 6 дүүрэг, захын 3 дүүрэг маань арахаар нэлээ юм данхаацсан. Тэгээ нийтдээ бид нар ч одоо 200 гаруй юм хороо дуттай байна. Хороон дээр очихоор хороо маань юм маш олон нэг хороон дээр очиход л их хүнтэй хороо гэж 12 мянган хүнтэй хороо аахгүй юу? Тэгээ 12 мянга гэдэг бол хөдөө орон нутгийн сум амтай харьцуулахад бол хамаагүй өндөр шүү дээ. Тэгэхээр энэ нөгөө нэг иргэдтэй бид нар яг тэр чинээгээр нь хурдан шуурхай төрийн үйлчлэгээ хийж өгч чадчихэв үү? Хороо маань энэ хэмжээний чадах байх уу гэд харахаар тэр нь бол алдагдсан байна л гэдэг дүн шинжилгээ байна. Тэгэхээр одоо яг энийг бид нар ямар зохион байгуулалтаар хийх юм бол иргэдэд илүү ойрхон юмыг нь хурдан шийдэж чаддаг ийм бүтц рүү орох уу гэдэг ийм судалгаа. Мэдээж энэ бол нэлээд нарийн судалгаа хийгдэн төрийн албан хаагчид за энэ нөгөө нэг нийс одоо нийгмийн болон эрүүл мэнд боловсролын асуудлуудыг бид нар хариуцдаг хүмүүс нь яах юм? Хороолол одоо бид нар чинь үнцэн хөлтэй шүү дээ бас тийм нөгөө нийслэл дүүрэг хороо гэсэн юм зохион байгуулалттай байна гэсэн энэ дээрээ бид нар яаж тулгуурлах уу гэдэг эд одоо нөгөө судалгаа нь л явж байгаа. Ямар ч тач одоогийн нөхцөл байдал бол иргэдтэй ээлтэй юмыг нь хурдан түрүү шийдэж чаддаг бүтц бол биш байна гэдэг дүгнэлт бол гарцсан байна. За, ингээд бидний ярилцах цаг ингээд дуусч байна. Гэ бидний урилгыг хүлээж авч дэлгэрэнгүй ярилцлага өгсөн танд баярлалаа. Тэгэхээр нийслэл хотын одоо энэ агаар хөрсний бохирдол, ногоон байгууламж, тэ боловсрал эрүүл мэнд гэдэг энэ олон цогц асуудлыг одоо та бас дангаараа хариуцж байгаа юм байна. Доороо бас мэдээж захиргачийн албатайгаа бас хамтарч ажиллаж байгаа байх. Агентлагууд маань байдаг тийм. Бодлогын үед мэдээж манай засаг дарга маань бодлого гаргаад бидний хувьд бол ингээд хэрэгжилтээр нь анхаарч явж байгаа. Тэгэд эдгээр тулмцсан асуудлаа одоо шийдвэрлэхэд та бас өөрийнхөө хувийн нэмрийг оруулж ажиллараа. Ингээд танд амжилт хүсье. За, баярлалаа. За, баярлалаа. За, манай энэ удаагийн ам нэвэл зочны ярилцлагаар нийслэлийн засаг даргын орлогч Номин Чимиг оролцлоо. Анхаарлаа татсан үзэгч та бүхэнд баярлалаа.